Тэгэхээр сүүлийн үед нэгэн спорт маш олон хүний анхаарлыг татаад байна. Тэр нь болохоор юу вэ гэхээр мэдээж та бүхэн мэдж байгаа сэр зохих спорт байгаа. За тэгээд та бүхэн сэр зохих тэмцээтэй холбоотой эдитүүд бол ийм хүн эдитүүд бол нэлээд интернетээр харсан байх. За тэмцээний дүрэн бол ойлгомжтой. Сэрний яс, үхрийн сэрний яс гараараа цохиж одох голоор нь хугална. Тэгээд хин ноглон хугалсан нь бол авар болно. Хожин. Зарим нь айгүй сүртэй зөвхөн зөө. Зохих техник нь бол зарим хүмүүс их бүр айгүй маягтай зөө. Өнөөдөр хоёр давцсан энийг госон да. Дава хоёр шидчихтэй хөнгөө байх. Юу! Техник бол хүн хүнийх өөр зарим нь бол бүр ингэж 360 агаар дээр эргэж цохдаг техниктэй хүмүүс байна. Зарим нь бол зөвхөн гартаа байрсан сэрэ биш, артлын хүмүүсийнхээ сэрэг давхар цохдаг юм техниктэй хүмүүс байна. Талбайхан метрэч хөөрхи. Зам бүр арын хүмүүсийнхээ сэрэг хусах нэг нь хүчлээд талаас нь хараарай. Битгий хөөхт доромжлоорой гэж байна. За жоохон стандарттай л байгаа юм да. Тэг яг жинхэнэ тэмцэн шиг, ер нь жинхэнэ тэмцэн. Тэгээ жинхэнэ тэмцэн шиг анх орж байгаа хүмүүс нь туршлахгүй хүмүүс нь жоохон сандарч бас ингээд юу гэнтэ. Бас л ер нь жинхэнэ тэмцэн шиг, ер нь бол. Тэгтлийнхаа хүмүүс хэл зөгчих гадах хэдүү зүгээр. Тэр бас хүүхдүүд бас орсон ийм эдитүүд айгүй олон байлаа. Тэ харж байгаа хөөрн зөвхөн томчууд хэлтгүү те хүүхдүүд бас ингэж орж ийн. Эмэгтэйчүүд бас орж ийн. Надаас илүү зүгч штэ. Тэгээд энэ бол ер нь бол Монголд бол сүүлийн үед нэлээд хөгжөд байгаа. Тэгээд сүүлийн үед бас соёлын югаар л хөгжиж байгаа гэж бодож байна. Өмнө нь бол нэг харагдтгүйсэн. Тэгээд сүүлийн үед бол дахиад. Гэтэл үүсэл гарал нь бол бүр дээрээс юм биш үү гайс. Үүсэл гарал нь бол бүр Монголын өмнөх одоо Монголын соёлын бүр өмнөөс ирсэн соёл одоо наадгаа. Тэгээд сүүлийн үед соёлчлоор дамжаад буцаад айгүй олон хүн ингэж сонирхож байгаа гэж ойлгосон. Тэгээд зарим нь бол бүр нэг суул дараа хараа зүгээр ингээд 2-3-аар нь хэл зүгээр. Хэрэгцээ. Гур илтгэж мэлдэхгүй зүгээрс 3 сэр тавьж байгаа л. Зарим нь бол бүр нилээ мэрэгжлийн. Тэгээд нэг монгол залуу юу яасан юм бэ штэ. Динисийн дэлхийн рекорд хэлсэн байх шиг 60 секундэд 59 ширхэг сэр хугалсан байна. Сая 3 сэр хугаллаа гэд ямар аамир ингээд хэлсэн чи. Орсын ямар нэвтрүүлгийн Жасип Мансаро гэдэг нэр штэ залуу 59 сэр. Окей, хараа ямаа. Посмотрите.
Вы войдете в историю. Насколько я понимаю, еще утром на эту кость кто-то был одет. И вы просто берете вот эту кость и ломаете ее? Шушный дальше утечение, но чинхимычит, я мрямрин берет. Как вам интересно мир. Так, Жанна, попробуйте сломать колено. То есть я буду их ломать там руками, очень интересно, разбивать. Ломают, как десантники кирпичи, что, кость... но немножечко кость... по-другому. На праздники ВДВ можно вот. Ну это же на время мы будем делать. Готовы? Да. За 60 секунд 59 шиг хэсээр та нар чадна гэж бодож байна уу? А? Харах уу бөөнөрөө? Можно вас попросить чуть-чуть сюда, чтобы кость быть? Да, да. Внимание, обратный отчет! Холдуулж байна. А, яг их цайжууд байвал нөгөө яс нь үсрэх эрсдэлтэй учраас. Глаз. За. Харт, нэг хоёр, гурав. Ино стэнди мен. Поспорить и под его горячую руку попасть. Здорово, устал, но 10 секунд еще остается. Изменил технику, видимо, больно. 4, 3. Быстрее, да! Чарн секунды, чарн сэр авчирсан юм байна. Ууг нь бол. Тэгээ 60-ийнхаа нэг нь чадаагүй. Сая хитэн сэрэн дээр ирэхэд арай их хугацаа оорсон. Тэрэн дээр хугацаа алдчих шиг боллоо. 60 секунд бол 60-ыг бол манай хүн хангалттай зогчих юм байна уу? Хангалттай зогчихоор залуу байна. Я прям поражён. 50. Гостей. Яг шинэ дэлхийн рекорд, guys. Энэ рекорд ирд чадах юм байна уу? 60. Энд гэхдээ яг сэр нь яг сэр дотроо илүү зов. Зохот амархан хугарахаар бэлтгэн гэж байх уу? Одоо чи нарай илүү чансан сэр гэдэг ч юм уу? Эсвэл гадаа хүүтэнд хөлдсөн сэр илүү хурдан арай илүү хуурна гэсэн юм байдаг болов. Хэр ялгаатай юм бол? Аян залууд хөхсүүд 2019 хөхсүүд 2019 гэдэг нэртэй мөсний баярын сэр шалгах тэмцээн. Сэр зохох тэмцээн биш. Сэр шалгах гэж ярьд юм биш үү? Энд дандаа хатсан сэр байхаг нь харин энэ сэр ингэж хатсан ч хамаагүйч, хатсан ч хатаагүйч өөрөө 1 минутанд 50 сэр зогч чадах уу? Тэмцээнд төрүүлж байрны эзэн босангүй шүү дээ. Угаасаа дийлдэхгүй юм байна лээ гэж. Гэтэл яагаад хатсан хатаагүйч амар л байна л та 59 сэр 60 секунд гэдэг чинь. Би нёгийг 1 минутанд чадах нь үгүй л гэдэг байна. Тэгээд түрүүн бид нар сэр шалгах маш нарийн техникүүдийг харсан. Одоо бид нар бүр дараагийн түвшний техникийг харах гэж байна. Энэхүү техникийн нэр нь агаар дээрх хүчит гар гэдэг нэртэй. Одоо бүгнөрөө харцгаая. Гэхдээ энэ ямар амар үсэрдэг залуу бай тээ. Энэ дээр амар үсэрдэг шүү дээ. Сахисчтаас амар үсэрдэг шүү дээ. Тэр гэн хөс энэ циркийн залуу юм биш үү? Зүгээр цирк тага хослуулсан юм биш үү? Амар үсэрдэг, амар үсэрдэг. Мундаг мундаг. Уургахгүй боло үсрэх л амар сүртэй юм тий. Ингэж барьж байгаа. Ингэж барьж байгаа. Би босч болохгүй байна гэж доогоор төрсөхтэй байгаа. Ингэж барьж чагаад үсрээд
А, үсэрч яг биш мэш. Үсэрхтэй. Үсэрхтэй шууд. А, зөгчөөгөө хийгээ шууд авч ингэж үсрээд ингэж тэр чигтээ яваад байгаа юм биш үү? Зөгснийхаа дараа биш. Тэгээд энэ хүү серний трендийг ашиглаад бол эрчүүдийн эмгтэй хүн найрах тэр урлаг хүртэл одоо шал өөр болсон байгаа. Хай. Унтаач бүсгүй минь. Хэр байна? Хурж үзмээр байна уу хонгор минь? За тэгээд нэг асуудал гарч ирсэн. Тэр нь болохоор юу вэ гэхээр сер зохоод одоо гинцсэн хүмүүсийн одоо гарных нь ясна хуурсан одоо энэ хэсгийнх нь ясна хуурсан хүмүүсийн тоо бол нэлээд өсөж бол гинцлэлээр авиж ирэх болсон. Сер цогсноос үүдэж хүний алга, бугуй, сарвуун, яс бэртэх цаашлаад гар тайрах хүртэл эрсдэл гарч байгаа талаар гинтэл согс судлалын үндэсний төвөөс мэдээллээ. Үүнээс гадна иргэд гараа бэртээсний дараа харт санд дүрэх, элсэн жихэр түрхэх зэргээр ахуйн аргаар эмжилхийг оролддог байна. Энэ нь гарын бэртэл хүндрэх нэг шалтгаан болж байна. Харт сан муу гэж, харт сан сайн биш гэж үү? Би насан туршдаа хуурдж явсан юм байна. Oh my god. Гэмтэл соогоо судлын үндэсний төвийн гар сарвууны тасагт 11 сарын байдлаар сэр зөгсөн гэх үүлэмжтэй 10 гар өвчтөнд хагалгаа хийсэн байна. 11 сарын үед энэ төрлийн бэртэл ихсэх хандлагатай байдаг өгөөд ясыг ясаар зөгтөг тул эрүүл мэндээр хохирох тохиолдол их байна гэж эмч мэрэгчлэн анхаарууллаа. Ер нь бол одоо ингээд ясыг ингэж барьж байгаад энэ гараар ингэжэл зөгөхөд байгаа шүү дээ. Таад ерөнхийдөө л зөгөх механизм техник нь бол харсан шүү дээ. Тэгэхээр ингэж зогоход бол ерөнхийдөө энэ хэсгийн одоо алганы шивнүүр гэж яриад байгаа. Энэ алганы шивнүүрийн 5 дугаар урууны алганы шивнүүр, чигч урууны яг энэ алган хэсгний шивнүүр маань хугардаг ихэвчлэн. Тэгээд энэ хугарал үүсээд энэ зөрөө ихтэй үед бол бид нар зайшгүй мэсцлийн эмчилгээ хийдэг. Ер нь бол хатуу зүйлээр зогоход яхад бол мэдээж хугарахтаа мөлөө мөхө хүн тэлбэрийн зөрөө ихтэй ташуу мушгирсан ч гэдэг юм. Уг я хутлаа миний хуурахгүй би бол Чингисийн цавчлалтын удмын хүн шүү. Тийм хуурал үүсдэг. Тэгээ голчлон энэ хуурсан тохиолдолд бол бид нар зайлшгүй хаалганы заалт гарчих гадтай. Зөвхөн яс суура зогс. Тэгээ та бүхэн харж байгаах энэ яг энэ гадны одоо юуны ингэж хуурд юм байна. Гүй гарны зөөлөдөд мөн гэмтэл үсгдэг байна. Энэ нь гарны булчин болоод шүрмэс мэдрэлийн багцад хүртэл гэмтэл үсгэж байна. Тэг би яг анх бодож байсан гарны хамгийн одоо бат бөх яс ч одоо энэ штэ. Энэ одоо голын яг зөгтөг зөх зориултаа яс ч юм бол энэ. Тэгэл яг энэ хажуу талаараа зөгчхороо бас яад юм бол тоо гэд бодож ийсэн. Тэгсэн чинь нэг залуу яг тэр хэсгэрээ зөгж үдсэн байлээ. Хөдлөө зөрүүлээ. Яа чи чагаал хуглаа та. Чи хэр зөрөөд вэ гэх үед би гинэ. Тэгэд бас нэг ийм мэдээлэл яваадлаа. Савхан ясныхаа махыг бэлтгэл хийж байга баг багаар хатуу би зөхөд чангалсан залуучдын гар сэр зөхөд бол гэмтдэг вэ. Сэр зөхтөй залуусын гарыг бариад үзэрээ савхан ясаа хамгаалдаг мах нь хийсэн бүмг шиг ингээд болсон байдаг юм аа. Мэддгүй хүмүүс шэр хийж түгээгээрэ гэж юм. Миний ч бараг төрөлхийн сэр зөхт гар юм шүү хөөе. Энийг ара. Бас мах бүмлэг үн шүү дээ. Би дэлхийн рекорд ичгүүдээ хөөе. Манай данг сэр алах. Үн сэр байсан бол та нарцах. Та нарцахч үзүүлсэн бол. Nobody believes in you. You've lost again and again and again. The lights are cut off. But you're still looking at your dream. Reviewing it every day and saying to yourself, it's not over until I win. Иргэд бол хүмүүс бас ингээ хоёр тал болж хоорондоо ингээ мэтгэлсэж байгаа. Нэг тал нь болохоор ингээ үгүй ээ ингээ Монголын соёлоо, Монголын хэртэрвэс ингээ ирсэн ингээ соёлоо гэж байгаа бол нөгөө тал нь дими балын хийх юма те одоо ингээ яс мас нь хугараад одоо ингэн байж ингээ яах хэрэгтэй юм уу өөр хэрэгтэй юм хийлтэй гэсэн ийм хоёр тал ингээ ерөөхдөө бас нэг мэтгэлцэх шаху ингээ байгаад байгаа. Эрдэн сууд мандан дорж ич хүн постсан байна. Үхрийн сэр хуух цохох ёс боё нуруу үндэстэй. Сүүлд монголчууд эрийн бүр бага насны хүүхдүүдийг оролцуулсан үхрийн сэр хуг цохох тэмцээний наадга их их болжээ. Ерөнхийн утга нь монголчууд өвлийн идэж болсон үхрийн сүнсийг амьрлуулж
хой төрөлд нь оруулж байгаа гэсэн утгатай юм байна. Сэр цохох ёсны утга гэж үзнэ. Би бялтар ахвалт самба хөвжүүлэх гинэ. Гэвч энэ ёс Монголын эртний сургуульч болон томоохон бүтээлүүд байдаггүй. Магадгүй тухайн үеийн гадны зөвлөлийн хүчний бодлогын үр үлдэгдэлч байж болох талтай. Юр мах тасрахын хилам их байна. Түүний гитлгэлээ яс хунхрыг нь амар хаалаа гэж монголчууд үлдгэлтэй. Эртний монголчууд дайснаа дарсны дараа тэдний нэгэн иргэний дайчин хүмүүний цусыг нь бийдэх хүргэн дунд ч хүмүүний ясыг нь ингэж хуулдаг байсан. Энэ нь тэр зүгийн дайсан дахин манаа нутагт бүү ирдүн гэсэн утгатай дом юм аа химээ судлаач Дамби Од гэрэл хэлж ирсэн байт. Сонирхолтой байна. Намрын их баяр ерхийлэгч байхдаа утган дэнгэр хайрхны тахилгад явж байгаад унсан мориныхоо нурууг хуулсан тухай яриа гаргахад настангууд ихэд цээрлэж Монголын төр ихэд дороодох нь гэж байсан гэдэг. Малчит унсан ууна ашлагны ат шарын ууцыг хуглах гэмтээхээс ихэд цээрлэн болгоомжилж ачааны хүндийг нуруунд нь бус хом богцонд нь тэнцүүлж өгдөг гэж дандингийн оцур маань сануулсан. 33 хурмас тэнгэрийн хайртай сүргэн сарлаг үхэр байдаг тухай монголчуудын маш эртний язгууртны мангатай нар үхэр сарлаг унаж махсуу шимийг нь хүртэг ба үхэр шүтлэгтэй байсан гэж сургуульд судар тэмдэглэсэн байдаг. Энтхгүүд чинь бас үхрээ шүтдэг байлгүй юу лээ. Монголын улс төвчөнд нуруу хугалсан гурван том жишээ. Хөхчүү бөө, улсын бүх бүрий болон жахмынхын нуруу хугалж тэнгэр болсон тухай өгүүлдэг. Монголчууд бэлгэдэл эрхэмлэлдэг арт түмэн тул нуруугаар бүхийж мэдлэхэд яснаас дургу. Хүний нурууны 33 үед өөрийн өвөг дээдсийн мэдээ мэдээл буюу 33 мянган үеийн өвөг дээдсийн сүнс байрлал гэж үздэг. А энэ гэхдээ амар юу вэ шүү гэхдээ энэ гэхдээ бас гайхалтай байхгүй юу? Монголчууд ингэж нуруугаар мэдлдэггүй тийм одоо японочууд ч юм уу те ингэж нуруугаар ингэж бүхийж мэдлдэг. Тэгээ энэ нь болохоор монголчууд яагаад ингэж мэдлдэггүй гэхээр нуруунд олоо ингээд 33 мянган үеийн өвөг дээдсийн сүнс байрлал гэж үздэг. Тэгээ энэ бол аюу сонирхолтой санагч яасаар учиргүй юу гэдэг юм 33 мянган үеийн сүнс байрлал гэхгүй ч гэсэн хэрвээ ингэж зүгээр ингэж бодит шинжлэх ухааны зүгээс авч үзэх юм бол хүний нуруу бол хүний сэтгэл санаа яг одоо ингэ тахнаас гарч байгаа мэдээллүүдийн одоо дийлэх нь хүний нуруугаар дамжиж одоо энэ хөдөлгөөний мэдээллүү те одоо энэ бүх одоо хамгийн гол мэдээллүүд бол хүний нуруугаар дамждаг. Тийм учраас та бүхэн мэддэг байх нуруугаа гимтэйсэн хүн хөдөлж чадахгүй болдог, суумгаа болдог, те янз бүрийн тархинд гимтэл үүсдэг, гимтэл аюул их нөлөө байдаг. Тэгээ би бас ингэ заримдаа анзаардаг байхгүй зарим Монголын одоо ингэ эртний үеэс ирсэн зүгээр ингэ соёл сургаалууд нь гэдэг ч юм уу те иймэрхүү юмнууд хүртэл одооний шинжлэх ухаантай зарим амар таардаг байхгүй юу. Тэгэхээр аюул сонирхолтой тухай юм дээр шинжлэх ухаан тэгж амар хөгжөөгүй байсан ч гэсэн монголчууд аа за хүний нуруу бол ийм одоо чухал те эрэхтэн шүү энэ бол ингээд бүр дээдлийн те 33 мянган үеийнхний одоо ингээд өвөг юу ч ингээд байралдах шүү. Монголчуудыг нуруу үндэстэн гих тул альва үеийн амин хийгээд мөн чанарыг арга биелгийн талаас харна. Төрийн нуруу төвшин бол түмний сэтгэл амглан урмыг нь хугалахар ууцыг нь хугал ноён нурууг хугалах нуруу тэнгэр нэр хугарахар яс хугар нуруу уруу хутга дүрх тий нуруу руу хүүд ус цацаа гэх мэт зүйл нуруутай холбоотой зүйл олон байдаг. Ер нь бэлэгд талаас нь судлаад үзэхэр ихэл таагүй байгаад байна. Монголчууд амны гişиг хийгээд ноён нурууга өөртөө хуух цохол байгаа юм биш вэ? Харин нэр хугарахар яс хугар гэдэг ардын зүрүү би сэр буруу цохиж гараа гэмтээсэн залуучууд гараа тайруулах тохиолдож би гэж сануулж байна. Тэнд юу бод танд юу бодож байна? Монгол яст яст судлаач Эрдэнэ сувд гэж хүн ингэж бичсэн байна. За энэ бол нөгөө талаас одоо бичсэн пост байна. Хүүхдүүдээс ахилж яваад голын ирг дээр цохогдож байсан сэр цох тэмцээнийг үзэж байсан. Сонирхлоороо олон клубуд болоод тэмцээний уралдаан цохоогод аргагүй л хөгжиж байгаа салбар байна лээ. Тэглээгээд юу ч бол юу ч болохгүй байгаа уламжлаа хүндгээд үндсний хуцаараа гоёод идэ будаацаад ий хава үзэж суугаад буруу болчихж байна уу. Өөртөө тэгнгээл зөв сонгохгүй бод ямар спортын тамирчид бэртэх эрсдэлтэй л байдаг үсттэй. Хар муухраар цохиж буй нэгэн байхад түн зөвлөөд эвийг нь тааруулаад зөвлгөө өгөх нэг ч олон. Гараа хугалхаач ямар таны өмнөөс хугалах биш харин эрүүл мэндийн даатгал төлч би мөнгөний зарцуулалтанд санаа зовж гараа нэмчлэх эмчийн цалин нэмэхэд л анхаарал зохилтой штт. Цууны хүчлийг турхад хэрэглээд байгааг нийгмэрээ сэвхгүй байж цэрийг сэвж интер гэх гал очор гэж залуу ингэж хэлсэн байна. Бас аюу сонирхолтой үнцэг байна. Яга зүгээр ингэж юу гэдэг юм. Мэтэж арх уугаад яваад байгаа биш. Буруу юм хийгээд яваад байгаа ч тийм үндэсний соёлоор ингэж бахарх
дахаад жоохон ингээд хүчээ үзээд идэх ч юм уу те. Ялгаахгүй спорт шүү дээ. Хитрхи бас ингээд тгийш хоолоороо та нар өөртөө цууны хүчлийг турахад хэрэглэн бас могоон зураг постлж байж гэнэ гэж боддог үз дээ гэж байна. Тэг яг миний бодлоор бол ер нь бол би бол нэг сэр зохилтын спортыг нэг харч нэг шоолоод нэг бас учиргүй юу гэдэг те. Тэр хүмүүс өөртөө ингээд цохоод өөртөө сайхан байвал тэгээд тэр нь бол ям буруу юм байхгүй. Тэгээ хамгийн гол асуудал нь юу вэ гэхээр энэ гараа хугалж байгаа хүмүүс бас байгаа хөх. Бас яг түрүүний хэлсэн шиг угаасаа л бүх спортод бэртлэх юм төлөө тийм үү сагсан дээр ярихад хүмүүс шагаараа аюу их гэмтээдэг тийм үү. Хөлбөмбөгдөр ярихад ингээ хөлөө их гэмтээдэг. Бокс дээр ярихад бас л ялгаахгүй гэмтдэг. Тэгээ яг ингээ сэр дээр ингээ зүгээр гэм хитгүн гэмтэхлээр ингээд байгаа юм байна. Тэг бас яг сонирхолтой аргумент. Гэтэ энэ нь үнэхээр одоо бэлгэл сургуульд одоо ингээ залуучууд хит хөөрөөд ингээ одоо тий над шиг сэр барьж үзээгүй хүмүүс бараг шахгүй ингээ зохиод ингээ гараа хуулж байгаа бол бас түнд нь юу гэдэг ингээж болохгүй шүү ингээж энэ чинь бэлтгэл хийсэн хүмүүс ингээ тийм аа бас нэг юм учир байна гэдэг нь сайн ойлгуулах хэрэгтэй баг. А тэгэх юм бол бид нар энэ гараа хуулаад байгаа хүмүүсийн тоог бол багасгах чадна гэж бодож чинь зүгээр миний бодлоор. Тийм учраас одоо юу гэдэг зүгээр ингээд хобби ороод ч юм уу тий бөөнөрөө ингээд ин спортоор тэ энэ наадгаагаар ингээд хоорондоо өрсөлдөөд ингээд явж байгаа мөрөөр явж байгаа хүний бас битгий хитрхийн ингээд юу гэдэг шоолоод хитрхийн ингээд юу агараад гэж бас би бас урайлмаар байна. Гол нь хичээлж байгаа залуучууд нь бэлтгэл мэлтгэлтэй уцгүүний гар мараа хуулчихгүй гоо шиг жоохон болгоомжтой байх хэрэгтэй. Тэгээ бэлтгэлээс гадна ясны сэргэжлэл мэрэгчлэлтэй хүмүүс бол тэгээд яа дороо хаа гар нь хуурах бах уу тэ. Тэгээд ийм байна. Тэгээс сүүлийн үедээ сэр зохтой холбоотой аягүй бол мэдээлүүд хүсэлтүүд бас нада чатаарч аягүй их ирсэн. Та юу нэг талаар юу гэж бодож байна? Зарим шоолол шал балайн, зарим нь болохоор ингээд хүмүүс соёлоо ингээд мэдхгүй байна гэдэг ч юм уу те. Соёлоо хүндлэхгүй байна гэдэг захиа аягүй хийсэн учраас энэ талаар зөв сэтгэлээ хуваалцаж байгаа. Ирцээ бүртгүүлээд лайк дараарай. Тэгээд дараа юмчлэр уулзтлаа. Түр баяртай гайс.